өнөөдөр Монгол улсын боловсролын сургуульдэр зохион байгуулагдлаа. Форум байгалийн шинжилгээ ухаан, нийгмийн ухаан, соёл судлал, хэл шинжилгээ гэсэн сэдвээр хуралдаж байна. Монголын талаар сонирхолтой Монгол болон олон улсын залуу судлаачдыг нэг дорд цуглуулж, салбар хоорондын харилцаа холбоо хамтын ажиллагааг нэмэгдүүлэх зорилготой юм. Олон улсын залуу судлаачдын форум 2015 Монгол улсын боловсролын их сургуулийн төвбайранд өнөөдөр эхэллээ. Анхудаага зохион байгуулагдаж байгаа энэ форум нь Монголын талаар судалгаа хийх сонирхолтой олон улсын залуу судлаачдыг цуглуулж, салбар хоорондын харилцаа холбоо болон судалгааны хамтын ажиллагааг нэмэгдүүлэх үндсэн зорилготой юм. Тэгэхээр энэ бол нэг талаасаа бол одоо Монголыг тал талаас нь одоо Монгол судлал, Монголын одоо нийгмийг судлах тийм ээ. Энэ талын судалгаа байна. А нөгөө талаасаа бол ер нь бас байгалийн шинжилгээний бас судалгааны ажлуудыг бас хамтарсан судлаачдын судалгааг одоо дэмжих чиг хэлсэн. Тэгээ ер нь гурван салбар уралдаан болох юм. Нэг нь бол байгалийн шинжилгээ, нөгөөх нь бол нийгмийн шинжилгээ, а нөгөөх нь бол соёл болон хэл шинжилгээ гэсэн ийм гурван одоо салбар уралдаан байна. Тэгэхээр энэ гурван одоо чиглэлийн залуу эрдэмтдүүд бол хоорондоо туршлагаа солилцох. А биеүнээсээ бол судалгааны одоо бас арга барилаасаа одоо бас суралцах тийм ээ. Ийм одоо өргөн боломжийг нээж өгсөн ийм одоо форумыг зохион байгуулж байгаа. Байгалийн шинжилгээ ухаан, нийгмийн соёл судлал болон хэл шинжилгээ гэсэн гурван бүлэг сэдвээр зохион байгуулагдаж байгаа форумд дээрх чиглэлээр судалгаа явуулж байгаа Монгол улсын гадаадын 35-аас доош насны залуу судлаачид оролцож байна. За тэгэхээр миний хувьд бол Монголын түүхийн чиглэлээр судалгаа хийдэг. Тэгэхээр энэ нэгдүгээрт их олон ач холбогдолтой бол хамгийн том ач холбогдол нь хэмээл олон одоо улсуудаас судлаач, залуу судлаач ирээд өөрсдийнхөө тэр орны одоо түүхийг судлах тэр арга зүгээ ямар ямар аргаар хийдгөө гэдгээ ярилцаж, тэндээс бид нар бас ямар нэг өөр аргаар тэ зөвхөн өнөөдрийн харж байгаа өнцгөөс өөр өнцгөөр харах бас боломж нэгдэж өгч байгаа нэг талаараа, нөгөө талаараа бас энд олон судлаачд ирж нөгөө Монголыг бас таниулах, Монголын түүх соёлыг бас дэлхийн нийтэд бас гаргаж ирэх боломж бас нэгдэж байгаа гэж бас харж байна л да. Дүнчлэн залуу судлаачдын оролцоог дэмжих зорилгоор үн төлбөргүй зохион байгуулагдаж байгаагаараа онцлог болж байна. Форумд оролцогчид судалгааны ерөнхий чанарыг нэмэгдүүлэх болон судалгааны боломжит шин салбарыг нээх зорилгоор мэдлэг дуршлагаа хуваалцах боломжтой болж байна. Мөн гадаадын судлаачид Монголд ямар нэгэн судалгааны ажилд идэвхтэй оролцож байх хэрэгтэй юм байна. Судлаачдын анхдугаар форум 3 өдөр үргэлжлэх юм.